Улсын ерөнхийлөгчөөс 2023 оны 4-р сарын 14-ний өдөр улсын хурал дөрвөн мэдүүлсэн улс төрийн намын тухай хуулийн жинсэн найрлагын төсөл болон хамт дөрвөн мэдүүлсэн хууль улсын хурлын тогтоолын төслүүдийн хэлцэг хэсэх асуудлыг төрийн байгуулалтын байнгын оролцоо 2023 оны 4-р сарын 19-ний өдрийн хуралдаанаараа улсын хурал 2023 оны 4 сарын 20-ний өдрийн чуулган нэг зурлаанаараа хэлцэж анхны хэлцүүлэлт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгаар шийдвэрсэн билээ. Монгол Улсын Их Хурлын 2023 оны 6-р сарын 7-ны өдрийн 99-р захирамжаар улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын тогтоолын төслүүдийг байнгын хороолон чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх, бэлтгэл хангах үүрэгтэй ажлын хэсгийг улсын хурлын гишүүн дотогт сүрэнгээр ахлуулж, улсын хурлын гишүүн Адиас Сүрэн Батчаргал Ганбаатар Ис Гамбалд Дорчханд Мөнхцэцэг Мөнх Хоригл Цээ Мөнхцэцэг Оюн Чимэг Сандагчир Туван Тэмүүлэн Цогтгэрл Инх Төвшин нарын бүрэлдэхүүнээр байгуулсан бөгөөд ажлын дэд хэсэг 8, ажлын хэсэг 2 удаа тус тус хуралдлаа. Монгол Улсын Хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 39-р зүйлийн 39-р хэсэгт хэрэв тухайн хуулийн төсөлтэй холбоотлон ажлын хэсэг байгуулсан бол тухайн ажлын хэсэг хуулийн төслийн талаарх тусгаарлан саналаа эрхлэх асуудал нь хамаарах байнгын хороон танилцуулна гэж заасны дагуу Улсын Их Хурл Департамент Цэгмэн сая захим системд иргэдээс ирүүлсэн 52 санал ажлын хэсгийн гишүүн Адиас Сүрэн Батчаргал Дорж Ханд Ганбаатар Ис Мөнхцэцэг Цээ нараас ирүүлсэн 63 санал Улсын хурлд гарсан намын бүлгээс ирүүлсэн саналуд болон 2023 оны 6-р сарын 19-ний өдөр төрийн ордон зохион байгуулж улс төрийн 30 намын төлөөлөлд оролцсон хуулийн төслийн хэлцүүлэлт гарсан саналуудыг үндэслэн ажлын хэсэг дараах саналыг гаргаж төрийн байгуулалтын байнгын хороонд танилцуулж байна. Улс төрийн намын хуулийн шинжилсэн найрлагын төслийн талаар 44, хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүд дээр 18, нийт 62 зарчим зөрүүтэй саналын томьёолол мөн найруулгын 2 саналын томьёолол бэлтгэлээ. Түнчлэн хууль хоорондын нийслэлийг хангах зорилгоор зөрчил шалган шийдвэрлэх тухай гендерийн эрэгтгэж байдлыг хангах тухай хуулийн төслүүдийг улсын хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хууль заасны дагуу эцсийн хилцүүлгийн шатанд шинээр боловсруулах шаардлагатай байна. Мөн захиргааны хэрэг шүүхэд хяналт шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслөөр зохицуулах харилцааг улсын дээд шүүхэд шилжүүлэх саналтай уялдуулан дээрх хуулийн төслийн хууль санаа шалгалтад буцаах санал боловсруулан танилцуулж байна. Байнгын хорооны эрхэм шүүдээ улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын тогтоолын төслүүдийг анхны хэлцүүлэгт бэлтгэсэн талаарх ажлын хэсгийн танилцуулга зарчмын зөрүүтэй саналын хэмжээлийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, ажлын хэсгийн ахлагч